Бичлэгийнхаа анхны дугаарыг Төв аймгийн Эрдэнэ сумын Өгөөмөр 1-р багаас хүргэж байна. Сүүлийн жилүүдэд ард иргэдийн дунд хүзүү хөших, өвдөгний нүдээр хатгах, үе мөч янгинах гэсэн шинж тэмдгүүд ихээр гарах болсон. Мөн түүнчлэн дэлхийн улс орнуудын 40 гаруй хувь нь энэ төрлийн өвчнөөр шаналж байгаа гэсэн эрдэмтдийн судалгаа байгааг эмч мэргэжилтнүүд хэлж байгаа юм аа. Тэгвэл энэ удаагийнхаа дугаарт бид малчныг урьж оролцуулж байна. Үзэгчид ээ, малчдын эрүүл мэнд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт Төв аймгийн Эрдэнэ сумын Өгөөмөр 1-р багийн малчин Эрдэнэ Баганаа ах уригдан оролцож байна. Танд юуны өмнө энэ өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Малчин телевиз цахиур төмөр компани маань хамтраад одоо малчдын эрүүл мэнд гээд ийм нэвтрүүлэг хийж байгаа юм аа. Энэ удаагийн дугаарт таныг оролцуулж байгаа нь одоо малчдынхаа эрүүл мэндэд анхаарад, тийм ээ. Сум орон нутагт нь ингээд гэр оронд нь ирээд сайхан ийм нэвтрүүлэг зөвлөгөө зөвлөмж өгөх зорилгоор ингээд явж байгаа юм аа. Оо, энэ бол их сайхан нэвтрүүлэг байна шүү дээ, тий. Малчид чинь одоо ямар гэрээсээ холдож чадахгүй, эмнэлэг мэмнэлгээр тэр явж чадахгүй. Тийм учраас энд ингэж бид нарт зөвлөгөө өгж байгаад нь баярлж л байна. Тий. Өнөөдөр бидний ярилцах сэдэв болон, тийм ээ, малчдын яг тулгамдж байгаа сэдвийн талаар ярилцана. Тэгэхээр цахиур төмөр компанийн эмч Даваа Цэр маань бидэнтэй хамт ирсэн байгаа. Танд бас зөвлөгөө зөвлөмжийг өгөх болно. За, баярлалаа. За, сайн байцгаана уу. За, танд ямар нэгэн одоо зовиур байна уу? Оо, байгаа. Тэгээд л одоо тэр юугаар та нарын тэр өвчний юугаар ярих юм бол одоо өвдөг бол байнга л өвдөнө шүү дээ. Өвдөг гар, тий. Мөр эд нар бол тэгээд л Хэзээнээс өвдөж эхэлсэн? Оо, одоо бас 10 жил болж байгаа, 10 жил лав болж байгаа байх аа. Өвдөө, тий. Та өвдгөндөө ямар нэгэн тийм гэмтэл бэртэл авч ирсэн үгүй юу? Үгүй, нэг бол гэмтэл бол авч байгаагүй л дээ. Үгүй юу. Тэгээ морь энэ тэртэй гээд малчид чинь моринд өшиглүүлэх мэтээр өвдгөндөө гэмтэл авч шүү дээ. Тиймэрхүү тохиолдлууд. Оо, яг байх нь байсан л даа. Тэгэхдээ яг өвдгөндөө бол тийм асуудал бол байхгүй л дээ. Тий. Ер нь одоо бэлчээрт нөгөө мал туугаад явхад хэр их өвдөж байна? Оо, ер нь хол явбал өвдөнө шүү. Хол сайхан байхгүй дээ. 2 3 км-ээс цааш явах бол тэгээд л ер нь өвдөнө шүү дээ. За. Та одоо тэгээд үеэндээ одоо ямар нэгэн тоос моос ч юм уу тиймэрхүү юм хум түрхэж гин үү, эм ууж гин үү? Үгүй, ерөөсөө л түрхэж байгаагүй шүү дээ. Өмнө нь одоо хот руу явж цусны шинжилгээ ч юм уу, шээсний шинжилгээ, тэгээд нөгөө үен дэх кальц мальц ясны шинжилгээ ер нь өгч ирсэн үү? Рентген зураг энэ тэр авахулж яв уу? Үгүй, авахулж байгаагүй. Харин нурууныхаа зургийг ноднин авахулж байсан. Тий. Нурууг бол их асуудалтай л юм байна гэсэн. Тий, их мөрий, тий. Үеэндээ бол ерөөсөө үзүүлж чадж байгаагүй. Өглөө ингээд босохоор үе чинь хөших тийм шинж тэмдэг илэрч байна уу? Оо, тэгнэ штэ. Тэгээ нэг жоохон амарч ирэхээр л гайгүй болчих юм чинь. Өдөр нэг жоохон амраад хэвтдгийн штэ. Тэгээд л ажил нь жоохон юу яхаар ачаал ихтэй болохоор л тэгээд л өвдөнө л дээ. Та ингээд нөгөө хоёр өвдөгний чинь хоёулаа өвдөд байна уу? Нэг өвдөг нь өвдөд. Хоёулаа л өвдөнө л дээ. Хоёулаа зэрэг өвдөх үү те. Гэхдээ арай нэг нь арай илүү өвдөх. Тий, илүү өвдөнө. Нэг нь бол илүү өвдөнө. Аа. Зөв. За, ерөнхийдөө таны ингээд асуумжнаас ингээд сонсож байхад бол ер нь бол өвдөгний үений өөрчлөлттэй байна. За, тэр дундаа ялангуяа таны нас чинь одоо хэд билээ? 65. Харин тий. Тэгэхээр 45-аас дээш настай болоод ирэхээр ерөнхийдөө үений нөгөө үе хоорондын одоо ингээд өвдөг яс байгаа байхгүй юу? За, энэ бол ингээ өвдөгний эрүүл яс харагдаж байгаа. Тэгэхээр энэ өвдөгний хоёр эрүүл одоо өвдгийг үүсгэж хоёр ясны гадаргуу дээр энэ үеийг үүсгэж байгаа хоёр ясны гадаргуу дээр мөгөөрсөн эдүүд болон зөөлөн эдүүд байдаг. Эргэн тойронд нь холбогч эдүүд байж байдаг. Гэтэл ингээ хүний нас яваад ирэхээр энэ өвдөгний одоо эргэн тойронд байгаа мөгөөрсөн эдүүдийн одоо үүсэлт нь өөрөө нөхөн төлжилт нь өөрөө аяндаа буураад ирдэг. Тэгээд тэрийг дагаад нөгөө үений хүүдийн шингэний хэмжээ буураад ирнэ. За, үүнийг дагаад өмнө нь ямар нэгэн хархав гувж одоо үеэндээ гэмтэл авч ирсэн юм уу эсвэл илүүдэл жинтэй байх юм бол үеэнд хэт ачаалал өгөх те. За, тэгээд нөгөө байнга хөдөлгөөний хэт ачаалал, ялангуяа спортоор хичээллэдэг ч юм уу. А малчдын хувьд болохоор хэт хол явдаг те, туувар туугаал отроор явдаг гээд айгүй маш удаан хугацаагаар ингээд хол зам туулаад ирэхээр өвдгөнд ачаалал өгөөд ирэхээр бас мөгөөрсөн эд маань нэмгэрч ирдэг. За, эдгээр шалтгаануудаас болоод ирэнгүүт мөгөөрсөн эдэд ингээд тэжээлийн дутагдал үүсээд ирдэг байхгүй юу. Тэгээ ингээд тэжээлийн дутагдал үүсээд ирэнгүүт тэрийг дагаад үений шингэн буураа тэгээд одоо рентген зургаар аваад үзэх юм бол рентген зургууд дээр ийм өөрчлөлтүүд гарч эхэлдэг. За, ингээд дөрвөн төрлийн одоо өөрчлөлтүүд гарч ирдэг. За, нэгдүгээр үед нь бол өвдөг хоорондын зай бол. Бага зэрэг л жоохон нарийссан. Аа тэгээ мөгөөрсөн эд маань энэ хоёр өвдөгний одоо энэ үений хоорондын энэ мөгөөрсөн эд шүү дээ, тий. Энэ мөгөөрсөн эд маань бол бага зэрэг одоо өөрчлөгдөх буюу 10% нь ингээд бага зэрэг тэжээлийн дутагдалд орж байгаа нь ингээд рентген зураг дээр харагддаг ба. За тэгэхээр энэ үед бол өвчтөнд бол харьцангуй бага загвартай. За нэг хаа нэг тэнгэр хангаа муутахаар өвдгөөр нэг хатгадаг юм даа, хаяа нэг өвддөг юм даа гэсэн ийм загвартай явж байдаг. За тэгээ хоёрдугаар үе рүү ороод ирэнгүүт нөгөө мөгөөрсөн эдүүд маань бол ингээд өөрсдөө нэмгэрч эхэлнэ. Энэ тэндгүй ингээд нэмгэрч ирээд тэрэн дээр нь бага зэрэг жижигэн жижигэн ингээд ясан товруу шиг юмнууд гараад ирдэг. А эмч нар бид нар бол остеофит гэж ярьдаг ийм одоо ясан ургацаг гэх. Тэгээд рентген зураг аваад ингээ үзүүлэхээр эмч нар өө танд өвдөгний яс ургаж, өвдгөнд яс ургаж эхэлж шүү гэж хэлдэг. За тэгээ ийм хүмүүсийн зовир болохоор ерөнхийдөө жоохон ингээ хол яваад эхлэнгүүт үеэр нь ингээ хатгуулж өвдөөд, за тэгэнгүүтээ хэсэг зуур амарчаад буцаагаад алхахаар ингээд хол замаа туулаад ингээ яваад байдаг. А өглөө босохоор бага зэрэг хөшдөг. Өөрөөр хэлбэл нөгөө босох гэхээр босч чадахгүй. Дуугараад байдаг шүү дээ зарим хүний. Шажигнаж үе үе шажигнаж дуугарч болно. За дээрэс нэмээ босох гэхээр бага зэрэг илжиж те иллэг массаж хийж иж ч юм уу тэгж байж үе хөдөлдөг болж эхэлдэг. Энэ бол хоёрдугаар үе шатны хүний шинж тэмдэг ба. За манай одоо өнөөдрийн зочин малчны хувьд бол биений бодлоор юм уу хоёр юм уу гурав дахь зэрэг рүү орсон байх магадлалтай байгаа байхгүй юу. Тэр дундаа гурав байж магадгүй. Түрүү ингээд өөрийнх нь алхаа гიშгээг нь харж байхад тэгээ хоёр өвдгийг хооронд нь ингээ харьцуулаад харахад ялангуяа баруун талын өвдөг нь бол нэлээд өөрчлөлттэй харагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүний хувьд бол энэ 3 дугаар үеэндээ илүү орсон байж магадгүй. Энэ хүнийг сайн үзэхийн тулд рентген зураг бол авах хэрэгтэй. Дээрэс нь мэдээж өвдөгний нарийн шинжилгээнүүдээ хийх хэрэгтэй байгаамаа. За тэгэхээр таны хувьд миний таамаглалаар бол 2 юм уу 3 дугаар зэрэг дээр явж гин гэж бодож байна. Тэгэхээр яасан гэхээр таны энэ мөгөөрсөн эдүүд чинь ингээд нэмгэрсэн. Тэгээд цоороод эхэлсэн гэсэн үг. Бүр ясандаа хүртэл зарим газараа цоорцсон байгаа. За тэгээ мөгөөрсөн эдүүд маань нэлээд цоорсон. За тэгээ энэ үе хоорондын зай бол нэлээх ойртсон. За үений шингэн бол нэлээд багассан. Зарим тохиолдолд одоо үений шингэн зарим өвчтөнүүд дээр бүр маш багассан байна гэж гардаг байхгүй. Тэгэхээр ийм зовиртой болцсон ийм 3 дугаар үе шатан дээр явж ээж байж магадгүй. За 4 дугаар үе шатандаа болчвол одоо мөгөөрсөн эдүүд ер нь 90% нь алдагдсан. За яснууд нь ер нь хоорондоо ингээ гараад ирсэн, хоорондоо үрэлдэж яваад тэгээ ерөөс нэг 5 10 алхам хийгээл хүн өвдгөөр нь хатгаад байна, өвдөөд байна гэж шууд суучдаг. Тэгэл ер нь хэсэгт юмд бараг хөдлөх ер нь дургүй болчдөг байхгүй юу? Одоо энэ өвдгөнд нь яс ургацсан гэсэн ийм зовиртой хүмүүс бол. Тэгэхээр таны хувьд одоогоор ингээд өөрийнхөө дуртай зүйлээ алхаад явж болж байна те. Тэгэхээр энэ үед одоо дараагийн үе шат руу орохгүйн тулд өөртөө одоо арга хэмжээнүүд авах хэрэгтэй байдаг. За тэгэхээр энэ дээр болохоор ямар арга хэмжээ авах вэ гэхээр та ер нь гэртээ нөгөө сүүлийн өөхөн тос мосоор хөл гараа тосолж байгаа үсттэй. Тослохгүй байгаа юу? Тэгэхээр үе хоорондын шингэнийг алдахгүй байх ямар нөхцөл вэ? Нөхөн төлжүүлэх ямар нөхцөлүүд байд юм бэ? За үений шингэн өөрөө бол яг үений хүйтэйнээсээ үүсээ байж байдаг. Дээрэс нь мөгөөрсөн эдүүдээсээ ч гэсэн хамааралтай байдаг. Тэгэхээр хамгийн гол нь үеийг эрүүл байлгах гол нөхцөл бол мэдээж хөдөлгөөнийг тогтмол хийж явах хэрэгтэй. Тэр нь гэхдээ одоо жишээ нь малчдын хувьд бол хэтрүүлждэг. А спортын хүмүүс бол маш өдөржингөө ингээ ачаалал өгөөд үенд ингээ ачаалал өгөөд байхаар нөгөө мөрс эдүүд маань жигд нэмгэрээд ирэнгүүт үений шингэн үүсэлт нь бас багасах ч юм уу те. За эсвэл зарим хүмүүс болохоор нөгөө одоо нягтлан бодогч ч юм уу жолооч нар болохоор яг ямар ч юм хөдөлгөөн ингээд удаан хугацаар суучдаг. Тэгэхээр нөгөө үе маань хөдөлж иж үений шингэн үүсэж идэг байхгүй юу. Тэгэхээр үе хөдлөхгүй байгаад байх юм бол үений шингэн үүсэлт багасаад ирнэ. Багасаад ирэнгүүт үений мөгөөрсөн эдийн тэжээлийн дутагдал үүсээд ирнэ. Тэгээд ирэхээр яваа явандаа тэр маань одоо остеоартрит гэдэг өвчний одоо эхлэл болоод явах магадлалтай байдаг. Ийм юмнууд байгаа. Тэгэхээр мөгөөрсөн эдийг одоо төлжүүлэхэд бол мөгөөрсөн эд маань өөрөө бол хүний биеийн одоо энэ өвдөг гэдэг энэ эрхтэн маань үе маань хүний биеийн жингийн 80%-ийг авч явдаг. Тэгэхээр энэ дээр бас сүүлийн үед бол хүмүүс тулгамж байгаа нэг асуудал бол жингийн ил үүдэл. Тэгэхээр манай өнөөдрийн зочин малчинд бол ямар ч жингийн ил үүдэл алга. Аа гэтэл зарим хүмүүст бол жингийн ил үүдэл маш өндөртэй байгаа. Тэгэхээр яадаг вэ гэхээр хүнд жингээр нөгөө өвдгөнд ачаал өгөөд байхаар мөгөөрсөн эдүүд маань бяцарч эхэлдэг, хагарч эхэлдэг, цуурч эхэлдэг. А эсвэл өмнө нь ямар нэгэн байдлаар өвдгөндөө маш хүчтэй ингээд гэмтэл аваад тэгээ үений өөрийн анатомийн бүтэц алдагдаад ирэнгүүт бас мөгөөрсөн эдүүд цуурч хараад бяцраад тэгээ дээрэс нь тэжээлийн дутагдал ороод ирэнгүүт ингээд арзайж барзайгаад ингээд шовх шовх үзүүртэй болоод ирдэг. А рентген зураг дээр харахаар тэр нь яс ургацсан юм шиг харагддаг. Яг үнэндээ бол тэр бол ерөөсөө мөгөөрсөн эдийн тэжээлийн дутагдал, хэт ачаалал, жингийн одоо илүүдлээс болж үүсэж байна гэж бас өөрөөр бас тайлбарлаж байна. Түрүүн одоо Эрдэнэ баганахтай ярилцж байхад залуу насндаа бас жолоо барьж байсан. Гээд тэгж ярьж байсан. Тухайн үед одоо ямар залуудаа бол бэртэл гэмтэл авч байгаагүй гэж ярьж байсан. Дээр үеийн тэр Краз машин гэдэг чинь одоо хүйтэн машин байж шүү дээ. Одоо халаат нь пар мар их муутай. Тэр чинь одоо би 3 жил барихад л одоо өвдгөөр л байнга л хүйтэн оргиод л тэгээд тэр хаалганы энэ талын хөл бол бүр байнга л хүйтэн оргидог л байсан шүү дээ. Тийм тэрэг бариад байсан. Би одоо тэрнээс л болсон болов уу гэж бодоод л байдаг шүү дээ. Тийм. Тэгэхээр нөгөө олон жил жолоо барьж байсан хүмүүсийн хувьд бол нөгөө хөдөлгөөний дутагдал дээрээс нэмээд өөрөө өвдгөөрөө маш их даардаг байсан гэхээр чинь тэр хэсгийн цусан хангамжийн дутагдлууд бас үүсч явж байсан гэсэн үг. Тэгээ сүүлийн хэдэн жилд бол одоо тэгээд бас адуу маланд их явсан шүү дээ. Тэгтэл одоо өвдгөөр бол ер нь нэлээд л даарна шүү дээ. Одоо тэгээ ойлгомжтой л асуудал тий. Тэгээд энэ бол яг нөлөөлөх хүч. Тийм, нөлөөлөх шалтгаан нь бол арай биш байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн зочны хувьд бол ер нь бол миний бодлоор өвдгөнд яс ургах гэж бид нэрээ ярьж заншсанаар одоо острын артерит өвчний ерөнхий шинж тэмдгүүд бол илэрсэн байна. За тэгэхээр эмчилгээний хувьд бол хэд хэдэн аргууд байгаа. За тэгэхээр таны хувьд бол одоо энэ 2 юм уу 3 дугаар зэрэгтэй байгаа байхгүй юу? Харин тий. Би бас тэгж л бодно. Наадах чинь хараа тэгж л бодоод байна л да тий. Тэгэхээр яах вэ гэхээр нэгдүгээрт бол одоо хэр их өвдөж чинь таны зовир одоо өвдөх янгинах зовир нь хэр их байна? Гайгүй гайгүй тэгээд хөдөлгөөн яагаад хөл өвдөн л дээ. Одоо бол ингээд бол өвдөхгүй л байгаа. Зовир харьцангуй багатай байна тий. Тэгэхээр яг их өвдөөд байх юм бол одоо өвчин намдах юмнуудыг бол уухыг зөвлөдөг байгаа. Өвдөлт бага байх тусмаа нөгөө үрэвсэл дагаад бага байдаг. Тэгэхээр үрэвсэл нь харьцангуй бас дарах үрэвслөө дарахын тулд өвчин намдах юмыг бас тодорхой хэмжээгээр ууж гинэ гэж ойлгож байна. За дараа нь болохоор энэ мөгөөрсөн эдийг тэжээлээр хангах нь чухал байдаг. Тэгэхээр энэ мөгөөрсөн эдийг гол тэжээлээр хангадаг зүйл нь болохоор өнөөдрийн та бүхэн танилцуулж байгаа энэ глюкозамин байгаа. За тэгэхээр энэ глюкозаминыг бол шингэн болон шахмал гэдэг үндсэн хоёр төрөл байдаг. А ер нь бол ходоод нь өвдөөд шархлаад байдаг хүмүүсийн хувьд бол шингэн нь их зүгээр байдаг. А шахмал нь болохоор яг одоо цочмог маш их өвдөөд тэгээ өвдөгний хэлбэр нь алдагдаад томроо тий хавдаад улаагаад байгаа тийм хүмүүс бол шахмалыг нь уувал зүгээр байдаг. А одоо жишээ нь манай өнөөдрийн зочин малчин маань хэлж шүү дээ харьцангуй зовиур багатай гэтэл хатгаад өвдөөд байдаг гэж байгаа. Энэ хүний хувьд бол шингэн нь их тохиромжтой. Та тэгээ би өнөөдөр энэ танд бэлэглэж байгаа шүү за. За тэгээ энийг болохоор яаж бэлэглэх вэ гэхээр 15 мл-ийг аяганы тал усанд найруулаад өдөрт нэг л удаа хоолны дараа ууж хэрэглэж байна. За тэгээ энэ мөгөөрсөн эдийг нөхөн төлжүүлээ. За үүнийг дагаад одоо өвдөгний үрэвсэл өвдөлт маань намдаад ирдэг байгаа. За энийг бол зайлшгүй ууж шаардлагатай. За дээрэс нь нэмээд манай малчны хувьд бол заавал өвдгөндөө тосон түрхлэг түрхэх ёстой. Яагаад гэвэл хэсэг газарт нь бас өвдөлт үрэвслийг намдаах тосон түрхлгүүдийг түрхэх ёстой. За тэгэхдээ одоо ийм хөнгөн хэлбэрийн хааяа нэг хатгуулж өвдөөд байдаг энэ хүмүүсийн хувьд бол болж өгвөл зөөлөн хоргоо ургамлын гаралтай юмнуудыг хэрэглэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр өнөөдөр энэ румлаг элийг бас танд бэлэглэж байна. Энэ бол бас 100% ургамлын найрлагатай бүтээгдэхүүн байгаа. За баярлалаа баярлалаа. Миний одоо яг орчмын цусан хангамжийг сайжруулах, үрэвслийг дарах, өвдөлтийг намдаах үйлдэлтэй эмийн ургамлууд бол агуулж байгаа. Өдөрт 3 удаа түрхэнэ. Өглөө, орой, өдөр гээ 3 удаа түрхэнэ. Ерөнхийдөө бас гааны орц байгаа учраас нөгөө өвдгөндөө түрхэнгүүт гоё юм сэнгэнсэн гааны бас үнэр үнэртдэг бас. Тэр нь бас нөгөө настай хүмүүст айгүй тааламжтай бас байдаг. Одоо үзэгчд маань бас хөдөө орон нутгийн малчид маань бас өөрсдийгөө бас урьдчилан сэргийлээд энийг бас хаанаас авах боломжтой юм, хэр хугацаанд уух ёстой юм? За ер нь бол ингээ өвдгөнд нь яс ургасан гэдгийг одоо ингээд рентген зураг мургаар авахуулаад эмчээс оншоо авчихсан. За ийм хүмүүсийн хувьд бол глюкозаминыг удаан хугацаар уудаг. Бүр 3-аас 6 сар, заримдаа бүр жил хүртэл удаан хугацаар уух шаардлагууд гардаг байхгүй. Тэгэхээр хамгийн наад зах нь л бол 3 сар уух ёстой. За тэгээд энэ 3 сар ууж байгаа учраас нөгөө ходоод гэмтээхгүй байх нь их чухал л да. Тийм учраас нөгөө шингэн хэлбэрийг илүүтэй ууж байгаа. За үүнээс гадна нөгөө маш ийм хүнд зовиуртай хүмүүс байгаа шүү дээ. Өдөр шөнөгүй өвддөг, шөнө нь хүртэл янгинадаг, өглөө босч чадахгүй болчихдог. Ийм хүмүүсийн хувьд бол нөгөө шахмал хэлбэр нь илүү зохимжтой. Шахмал хэлбэрийн глюкозамин нь болохоор дотроо нөгөө метил сульфанил метан гэдэг бодис агуулдаг. Энэ метан гэдэг бодис маань бол яг нөгөө үрэвслийг илүүтэй намдааж өгдөг. Тэгэхээр нөгөө цочмог үеийн өвдөлт үрэвсэлтэй байгаа үед бол шахмалыг 3 сар ууна. А харьцангуй зовиур багатай хааяа нэг өвдгөөр нь хатгуулж өвддөг. Уул мууланд мал хуугаа ингээд одоо эргэх мэргэх үйл явдалд ингээд өвдөд байгаа бол та шингэн хэлбэрийн 3 сар орчим уух хэрэгтэй. Тогтмол тийм ээ. Тийм, тогтмол өдөр болгон одоо энэ чинь нэг л удаа ерөөсөө өдрийн аль ч үеэр ууж болно. Болж өгвөл махан хоолны дараа ууж хэрэглүүл их зүгээр байдаг. А шахмалыг нь бол нэгээр өдөрт 3 удаа ууж хэрэглэдэг. Хоолны дараа ууж хэрэглэдэг.. Хөдөө орон нутгаар явж байхад мэдээж ахмад настай хүмүүс маань үе мөч нь янгинсан, тийм ээ, хөлний жоохон асуудалтай байдаг. Тэгэхээр ахмадуудын маань хувьд болохоор мэдээж дотор эд эрхтний хувьд бас хүлээж авах нөхцөл байдал нь муу байдаг шүү дээ, тийм ээ. Одоо жишээ нь ходоод муу ч юм уу, тийм ээ. Тэгэхээр ахмадууд энийг хэрэглэлээ гэхэд бусад эд эрхтэндээ үзүүлэх гаж нөлөө байгаа юу? Энэний одоо найрлахны хувьд одоо зөвхөн шингэнийх нь төрлийн хувьд. За тий. Глюкозамин чинь ер нь бол одоо энэ бол шингэн хэлбэрийн глюкозамин. Тэгээд 1500 мг-аар савлагдсан глюкозамин байгаа байхгүй юу? Тэгээ энэ маань бол бусад эрхтэн системд бол айхтар нөлөөлөхгүй. За энэ маань уухад ганцхан өвдөгний үеинд нөлөөлөхгүйгээр одоо хүзүү, нуруу нугас шүү дээ, тий. Хүзүүний нугалмууд болон нурууны нугалмуудад бүх үеинд, гарын үе, тохойны үе бүх үеинд одоо очиж мөгөөрсөн эдийг нөхөн төлжүүлэх, тий. Үргэлжлээг нь дарах өвдөлтийг намдаах үйлдэл бас үзүүлж байгаа ийм бүтээгдэхүүн. Тэгээд ходоод гэдсэнд бол ямар нэгэн гаж нөлөө байхгүй. Аа тэгээ энэ шингэн нь ялангуяа ходоод цочроод ирнэ гэдгээр их тооцолтой. Энэ Ромолай гель гэдэг байгаа шүү дээ. Энэ одоо түрхнэ гэж байгаа. Гелний хувьд бол ямар нэгэн харшил бас үзүүлэх үү? Харшил бол харьцангуй үзүүлэхгүй л дээ. Та нэг түрхэж үзэх үү? Ямархан үнэртэй санагдаж байна? Та нэг туршаад үзэх үү? <laughs> Бас ерөнхийдөө ингээд ийм юутай байгаа шүү дээ, тий? Шахмал. Тийм, үнэр нь ямар вэ? Тийм байна. Сайхан сэнгэнэж. Сэнгэнсэн газ шиг ерөнхийдөө үнэртэй. Тийм. Тэгээд ерөнхийдөө ийм тослогдуу. Гэхдээ энэ бол нөгөө гелэндүү маягийн бүтээгдэхүүн байхгүй юу? Тэгэхээр энэ өөрөө бараг усан суурьтай тос шиг бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр үеинд маш хурдан шимэгддэг. Тэгээ хувцсанд ямар нэгэн тол үүсэхгүй. За ургамлын гаралтай бүтээгдэхүүн учраас ямар нэгэн гаж нөлөө байхгүй. Энэ яг гаврын үнэртэй, тийм ээ. Яг гавар юм шиг. Тиймэрхүү байна. Тэгээд Солонгосын нөгөө наалт байдаг шүү дээ. Нөгөө үе мөчний наалт шиг үнэртэй, тийм ээ. Нурууны наалт шиг үнэртэй байна. Тэгээд их зөөлхөн. Өөрөө их одоо нүүрний тос юм шиг юм эмзэг хэт мэдрэмтгий арьсанд хүртэл их тохиромжтой санагдаж байна. Одоо гартаа зөвхөн Тэгээ нөгөө одоо булчин чангарах асуудлууд бас аягүй их байдаг шүү дээ. Хүмүүсийн хөлийн шүүмэс татах, булчин чангарах, хуян хөөрөх гээд тийм асуудлууд дээр бас нөгөө өвдөлт үрэвслийг намдаах зорилгоор бага зэрэг булчин солилох зорилгоор энийг бас түрхэж болдог гэдгээр бас давуу талтай. Та тэгэхээр олон янзаар ашиглаж болох юм тий. Тийм. Энийг хэрэглэчхээд тэгээд малчдад зөвлөхөд энийг хэрэглээд үзэх хэрэгтэй юм биш нэг удаа ямар ч байсан. Тий. Сүүлийн жилүүдэд одоо зөвхөн, тийм ээ, за хөгшчүүд ахмадууд гэлтгүй, тийм ээ, залуучууд бас одоо үений асуудалтай болсон. Жишээ нь суудлын ажил хийдэг хүмүүс маань хүртэл одоо нурууны суулт ихээр өгдөг болсон. Ийм хүмүүс маань одоо нуруу нугас өвддөг хүмүүс маань хүртэл эдгээрийг хэрэглэх боломж нөхцөл байна. Ялангуяа одоо нөгөө фитнесээр хичээллэдэг хүмүүс чинь хэт ачаал өгөөд нурууны мөхөрсөн эдүүдэд ингээд өөрчлөлтүүд оруулаад байгаа байхгүй. А одоо өдөржингөө суудаг ажилтай, офисын ажилтай хүмүүс болохоор хөдөлгөөний дутагдалд ороод нөгөө үе маань хөдөлж ээж үений шингэн үүсэж үе маань эрүүл байх нөхцөлийг хангана шүү дээ. Тэгэхээр хэт хөдөлгөөнгүй байгаад байхаар бас нөгөө үений шингэн үүсэл байхгүй болоод мөгөөрсөн эдийн өөрчлөлтүүд бас ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр яах аргагүй хөдөлгөөнийг яг одоо өдөрт нөгөө 30 минут орчим эрчимтэй хөдөлгөөн дасгалыг офис суугаа хүмүүс бол заавал хийх ёстой. Хөдөө орон нутгаар явж байхад ийм зүйлүүд ажиглагдаж байна л да. Бас 13 дугаар маягт аваад одоо төв суурин газар руу эмнэлэг бараадах явж байна гэд. Тэрэн дээр ямар асуудлууд их байдаг вэ гэхээр үе солиулах гэд. Одоо энэ үе дөрвөн үе шат хүндэрсний дараа л одоо тэр үе шат гэсэн үг. Дөрөвдүгээр үе шатны хүн бол ерөөсөө л үе солиулна. Үе солиулах мэс засалд орохоос өөр аргагүй. Яагаад гэвэл энэ мөгөөрсөн эдүүд нь бүгдөөр ингээд халцраа, цоороод алга болцсон. Аа тэгээ үе үүсгэж хоёр яс маань хоорондоо хавирлдаад яснуудын өөрсдийнх нь хэвийн бүтцүүд алдагдаад эхэлсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм хүмүүс бол яах аргагүй л одоо мэс засал хагалгаанд орно. За яг хөө тэгээд хагалгаанд орох хүртлээ хүлээн л дээ, тодорхой хэмжээгээр хугацаа орно. Тэгэх юм бол хүлээх хугацаанд бол заавал глюкозаминыг уух хэрэгтэй. Тэгж байж нөгөө тодорхой бага хэмжээгээр ч хамаагүй мөгөөрсөн эдийн одоо энэ үүсэлтийг дэмжиж үеийнхаа шингэнийг үүсгээд ингээ явж байвал хагалгаанд орох хүртлээ нөгөө хэт одоо хүндэрсэн үе үүсэхээс л одоо сэргийлж яах гэсэн үг байхгүй юу? Урьдчилан сэргийлэх зорилгоор одоо хэт хүндрэхээс нь даамжрахаас нь сэргийлж одоо глюкозаминыг тэгээ румлай гель болон тосыг нь одоо хэрэглэж гин гэсэн үг. За тэгээд румлай дээр нэрээ хэлэхэд энэ чинь яг нөгөө Эмтэй байхгүй юу? Румлай форте гээд тэр эм нь болохоор өөрөө яг үрэвсэл дардаг. Одоо та ойлгосон байх та глюкозамин бол үений тэжээл юм байна гэж. Аа тэгвэл яг үрэвслийн дардаг эм гэвэл румлай форте гэдэг эм байгаа. А тэгээд энэ Румлай форте гэдэг энэ эм маань бол өөрөө ийм 60 шахмалтай. Тэгээд шахмал хэлбэрээр тийм ээ. Шахмал хэлбэртэй бас 100% ургамлын найрлагатай. Тэгээд нэгээр өдөрт хоёр удаа ууж хэрэглэдэг ийм бүтээгдэхүүн. Ер нь бол 45-аас дээш настай л болсон болвол глюкозамин уuna үнэхээр одоо өвдгөндөө ч юм уу нуруу хүзүүндээ үрэвсэл үүссэн байх юм бол Румлай форте гэдэг эмтэй бол заавал хавсраад хамтд нь ингээд удаан 6 сар орчим бол хэрэглээд ингээд явах хэрэгтэй байгаа юм. Тэгээ энэ арга хэмжээнүүдээ аваад явах юм бол нөгөө цаашлаад хагалгаанд орох болтол хүндрэхгүйгээр бүрэн эдгэрэх боломжтой. Ялангуяа өвдөгний үеийн 1 2 дугаар үе шатанд бол бүрэн эдгэрэх боломжтой. Одоо ахын хувьд 2 3 гэхээр арай жоохон дунд үе рүү орчоод байна шүү дээ тий. Тий. Манай ах бол нэг 6 сар лав тогтмол ууж байж. Тийм байна. Бас өөр болно. Рентген зураг мураг авахуулаад үений шинжилгээнүүдээ хянуулаад явж байхад бол эдгэрэх боломж бол байгаа. Дөрөвдүгээр үеинд орохоос өмнө л одоо энийг хэрэглэж явах хэрэгтэй юм шүү дээ. Тэгэх юм бол тэр дөрөвдүгээр үеинд орох юм бол одоо бүр юу яах юм биш. Тийм, мэс засал эдэнд орох юм биш үү. Тийм учраас тий эндийг зөвлөхөд мэс засалд орохоос өмнө одоо энэ хэмийг л хэрэглээд үзээрэй. Та хөдөө орон нутагт одоо 20 гаруй жил мал дээр байсан гэж байна. Тэгэхэд ер нь эмийн бүтээгдэхүүнийг ер нь Улаанбаатар хотоос одоо авдаггүй ер нь хаанаас авах вэ? Тэгээ ш энэ чинь хөдөө чи хэцүү шүү. Тий, маяг давна. Эндээс чи одоо сум явахад бараг 20 км явна. Тэгээд тэндээс маяг давна. Тэгээд хот руу очно штэ. Тий, бас тэгээд оочирлоно. Тэгээд асуудал бол их бий штэ тий. Тэрнээс өмнө яг уу тий, тийм ээ энийг хэрэглээд энэ ингээд зөвлөгөө өгсөнд баярлж байна одоо. Малчид маань энэ эмийг хаанаас авах боломжтой юм бэ? За бүх эмийн сангуудаар байгаа. За ялангуяа манай Хямлаа дараагийн эмийн компани бүтээгдэхүүнүүд бол Монсоор, Азаар, за Аз фармаар тий. За тэгээд Агар фарм гэх эмийн сангуудаар бол байгаа. За бидний ярилцах цаг бас энэ хүрээд өндөрлж байгаа шиг байна. Тэгэхээр миний асуугаагүй бас Эрдэнэбаган ахад хэлэх зөвлөгөө юу байна? Таны хувьд одоо ингээ хөдөө гадаа ажилладаг юм чинь ажиллаж амьдардаг юм чинь ер нь бол өвдгөө маш сайн дулаалаад өвдгөвч ер нь бас өмсөж явах хэрэгтэй шүү. За тэгээ мэдээж энэ глюкозаминаа тасралтгүй нэг 6 сар ямар ч гэсэн идэвхтэй сайн уугаарай. За үүнийхээ дараа мэргэжлийн одоо эмчид хандаад одоо үений рентген зураг болон үений нарийн шинжилгээнүүдээ бас өгөөд үеэ нэг ахиад нэг хянуулаад шалгуулад тэгээ дараагийн арга хэмжээ юу авахаар байна тэрийг нэг бас шалгуулад үзээрэй. Тэгнэ тэгнэ. Үзэгчдээ малчдын эрүүл мэнд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Төв аймгийн Эрдэнэ сумын Өгөөмөр 1-р багаас хүргэлээ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.